их нэртэй болохдоо баян гэдгээ нууж байгаа их нэртэй болно гэх нэг иймэрхүү юм хүүхдийн юм болдог. За сайн байцгаана уу? Намайг Мөнх Дэлгэр гэдэг нөхрийн хоол фэж нэрлдэг гэх юм уу их нэртэйгээ. Тий. 2 хүүхэдтэй ийм гэр бүлийн хүн байна. За сайн байцгаана уу? Намайг Бямбаташ гэдэг. За нөхрийн хоол фэжийн их нэр нь Бямба байна. Одоо болтол нэг юм дээр бит хоёр маргалдаад нэг тий. Би болохоор ингээд намайг миний араас явсан гэж боддог. Манай хүн болохоор үгүй чи миний араас явсан гэж. Тийм байдаг. Би одоо ингээд анх бас ингээд өөрөө хүлэн зөвшөөрдөг байсан да. Тийм ээ би чамайг тий ингээд найраад ингээд сусаан гэж ярьдаг байсан чи одоо сүүлийн нөгөө хэдэн жил гүйш тий чи наваа найрсан шүү дээ. Ингээд нэг яриа жоохон өөрчлөгдөд байгаа аахгүй ингээд цагийн хаясаар. Юу л да зөвөр жоохон хүүхдчиг сонсогдож магадгүй багада нэг юм мөрөөдөлтэй байсан байхгүй. Баян болсны дараа ингээд их нэртэй болно. Тэгээд их нэртэй болохдоо баян гэдгээ нууж байгаа их нэртэй болно гэх нэг иймэрхүү юм хүүхдчиг юм боддог байсан зүгээр яг. Тэгээд нэг тийм бодол ингээд айгүй тэр сэтгэлийн гүнд ингээд явж байгаа шүү дээ. Одоо шалтгаан нь миний мөнгөнд болоогүй хүнтэй сууя гэсэн санаа шүү дээ. Ерөөсө гол шалтгаан дээр ахгүй. Надад баян хүн те. Надад ингээ хайр би өөрийгөө болохоор баян болно гэж бат итгэцэн те. Тэгээд миний мөнгөнд болоогүй хүнтэй л уулзсан гэдэг тийм санаатай. Тэгээ явж исэн чинь би нэг юм найзтайгаа нэг жижигхэн бизнес хийгээд тухайн үед хүний цалингаар хариул ингээ баг 2 3 4 жилийн цалинг ингээ нэг дор ингээ алдаад ингээ өрөнд орж исэн байхгүй. Яг тэр үед ингээ танилцаад тэгсэн чи яг миний нөгөө юу одоо бодол маань биелж байгаа байхгүй те. Миний мөнгнөөс болоогүй надтай ингээ найзлаад шүү дээ те. Тэр ер нь бол ингээ миний багын мөрөдөл биелж байгаа юм байна гэдэг. Тэр нь бол одоо тухайд би багт аягүй тийм би эргээр хүлээж авсан л да. Одоо жишээлбэл ингээд нүдэн дээр нь ингээ хүн ингээд хэцүү байдалд ороод ингээ өрөнд ороод яах вэ хүү ингээ хүндэрж байгаа нэг харагдаад ах чинь л миний араас яваад байгаа бол. Тэгэхээр нэг чинь яг нөгөө мөнгнөөс болоогүй хүнтэй сунаа гэдэг маань ингээ биелж байгаа байхгүй. За UB хайкингийн лодыг нэг 2 залуу зогсож байхаар нь очиад өө та хоёр UB хайкингийнх уу гэсэн чинь бишээ бит хоёр анх удаа ярьж ийн гэд. Тэгээд нөгөө найзтай нь хамт хүлээж агаад бүр яг тэр UB хайкингийнхаа хүмүүстэй хамт алгаж тэгэж анх яг бүр танилцчихсэн. Тэгэхээр ингээд тэр олон хүнээс ингээд над дээр ирээд асууж байна гэдэг чинь тэгээд миний араас явж ил гэсэн үстэй тий. Тэгэхээр миний хоёроо зогсчихсан аахгүй юу? Босод хүмүүс нь ирээгүй. Ингээд байдаг аахгүй юу? Яг хоолыг бол багаас их сонирхдаг байсан л да. Жишээлбэл гэртээ ингээд хүүхдүүдийг авчирч хоол идүүлэх те. Ингээд хүн хооллол дуртай байсан гэж бодож байгаа өөрийгөө бол. Их ярьдаг те тэгэж. Одоо юу гэх юм хоол хийх шаардлага гарах юм уу? Одоо гэртээ ч юм уу? Одоо өмнө тусдаад гарахынхаа өмнө гэртээ ч юм уу те. Ингээд хоолыг шаардлага гарахаар би өөрөө л ингээд хийчих гэсэн тийм бодолтой байдаг байсан. Тэрнээс бол ер нь бол тоогооч биш. Тэгээ яг ковидын үеэр хүнд нэг юм зав гартсан шүү дээ те. Нэг юм хүчээр ингээд зав гарсан. Тэр үед яг ингээ хийж үзмээр байсан юмнуудаа ингээ хийх боломж нь цаг хугацааны хувьд ингээ гой бүрдээд тэг гэртээ байгаа хугацааг нь зөвөр ашиглачи бас бусдтай мэдээлэл хуваалцъя гэд. Тэгээ их нэртэйгээ ингээ ярьсан чи ихнэр маань айгуугаа дэмжээд их нэрийгээ идж байгааг нь харуулна би хоолыг хийн гэдэг ийм концепт гаргаад тэгээ бас нэг жоохон ярилцаа төлөвлөсөн те яаж харагдвал бас гоё юм бол сонирхолтой юм бол гэж бас бодож байсан. Тэндээс одоо яг зүгээр нэг дурдах нь болоо ярьж нуршаад аймааргүй байна гэсэн тийм концепт болсон байхгүй одоо айгүй их тийм ярьдаг контентууд их байсан байхгүй одоо миний анзаарснаар бол тэр хүн болгоо одоо энэ ярьдаг юмс жоохон залхацсан байгаа. Зүгээр нэг үйлдэлээрээ харуулъя гэдэг. Тэгээд ерөөсөө нэг баг тайлбаргүй хоолоо хэцүүлтэй тайлбар нэхэдсэн болохоор нь л одоо сав оруулж байгаа. Тэрнээс бол нэг тайлбар өгөхгүй байх. Тэр концептээр явж байгаа. Харин эхнэрээ золиос нь гаргаад ингээ идүүлдэг байхгүй юу. Тэгээ эхэндээ манай эхнэр чинь зөндөө хүн ингээ те ингэж идлээ тэгэж идлээ гээл. Тэгээд хатаг бейсэн дээр сүулдэ болохоор бүгд л дурталцсан шүү дээ. Бас яг бит хоёрын нөгөө влогоо хийж эхэлж байхад нэг ийм хооллыг ингээл гэртээ идээл ингээл мухмаг баян бичлэг ерөөсөө Монголд бол байдаггүй байсан. Ютубер бол зөндөл байдаг шүү дээ те. Ер нь бол нөхрийн хоол хийж ажиллаулахдаа их ад жаргалтай. Гоё нөгөө хүмүүсээс юм айгуу гоё чин сэтгэлийн юмнуудад болох гоё уур амьсгалыг ингээд мэдэрдэг гэх юм уу эрэг юмыг айгуу хоолж хаадаг. Амар одоо тайван амьдрах гэр бүлийг өгч чаддаг гэж би боддог. Ер нь нөхрийгөө тухалж чадах ийм гэртээ тухтай байх юмыг маань ер нь дандаа манай хүн бүрдүүл гэсэн би нөгөө амар ийм гэртээ тухлах хэвээр дуртай хүн гэж хэлдэг шүү дээ. Гоё дуртай хоолыг маань хийж өгөө. Би ядарсан байх юм бол манайд нэг юм нөгөө гэрээ цэвэрлэг мэвэрлэг гэдэг юм битэрөөсөө ярилцдаг байхгүй юу. Зүгээр л хийхмээр байгаа хийх завтай байгаа боломжтой байгаа нь хийждэг. Ерөөсөө чи гэрээ цэвэр би гэрээ цэвэр би цэвэрлэхүү гэж ерөөсөө яадаг гэрээч цэвэрлждэг манай хүн гой хоол чигээд өгчдөг. Тэгээ хүүхдүүд ээж авсарчдаг тий. Нэг юм намайг юм өөрийнхөө дуртай орчинд тайван байх
юмыг айгүй бүрдүүлж өгдөг. Гэртээ дууглах, гэртээ ноцоорох, гэртээ бүх юмыг хийх айгуутай гоё байх үнцгийг манай хүн яг гоё бүрдүүлж өгдөг. Санаа дотроо бол тактиктэй байсан л да. Эхнэр битгаар дотроо хүүхдээ басна мэдсэн. Тэгээ анх танилцах гэж байгаа байхгүй. Гэтэ шууд очиод энэ мэдээг хэлэх юм бол аав ээж маань гайхна гэж ойлгоод эхлээд хоёулаа зүгээр нэг уулзнаа. Тэгээ сарын дараа хүүхдээ болсон гэж уулзнаа гэдэг тактиктэй уулзж байгаа байхгүй. Би чинь тэгээ сандраад янз янзын нэг юм үг үлдээсэн халдаа гаргачихгүй гэж хаалгаар ингээл нэлээд ингээд чичрээтэй орсон чинь шууд ингээл хизээний нөгөө миний хүүхэд гэдэг байдлаар ингээл өө миний хүүхдүүд ирсэн үү сайн явж ирсэн үү гэж ингээл хацар дээр үнсчихсэн байхгүй. За угаасаа шууд намайг ингээд хүлээж авч байгаа юм байна гэж амар тайвшраад айгүй сайхан зөөлөн уур амьсгалтай хүмүүстэй би таарчлаа та гэдэг тухай үед айгүй баярлж өнгөрчээсэн. Хариуцлагатай тэгээд хамтдаа бүхний таван туулцтай юу ч тохиолдож магадгүй даван туулаад нэг нэгэндээ хамгийн гол нь хүндэлтэй уртууд анжилыг хамт амьдрнаа л гэж бодсон гэж хэлмээр байна. Эрүүл байгаад хажууд нь удаан байхыг хичээнэ гэж амлмаар юм байна. Эрүүл байх. Тэрээс бол босоод нь бол нэг асуудал биш юм л та. Гал голомтоо асаая.